Тэг яагаад шаардаг юм бэ гэж тэт тийм ээ. Тэр ингээл удаашраал ашиглалтанд орох гүний нөхцөл байхад яагаад шаардаг? Ямар нэг байдлаар тэдэртэй холбогдсон байх гэсэн үг шүү дээ. Хардах юм бол тийм үү? Тэгээ нөгөө буцаад тэдэртэй шаардлага тавьж чадахгүй болсон байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг бас бид засаж залруулах хэрэгтэй. Ямар төрлийн албан хаагч тэр тендер шалгалтанд нь алдаа гаргасан юм? А мөн хэрэгжилтийн явцанд нь яагаад буруу хяналт тавьсан юм? Яагаад шаардлага гаргав? Энэ бүгдийг хөнтөх хэрэгтэй. А одоо улсын их хурлын төсвийн байнгын хорооноос ажлын хэсэг гаргаад ажлын хэсэг яг өөрөө чи хэлээд байгаа ийм төрлийн албан хаагч хариуцлах тооцоо гэсэн тогтоолын заалт чуулганд оруулна. Тэгэхээр чуулганы эхний хилцэх асуудлын нэг бол энэ их хурлын тогтоол байна. Энэ 243 объекттой холбогдлоогоор засгийн газар чиглэл өгнө. Энэ объектуудаас энэ нэг нь ав, энэ нэг нь буцаад зар, улсыг хохирлого болго. Төрийн албан хаагч ийм юм уусуудыг одоо хариуцлах тооцоо тэр зураг төсөө буруу хийсэн компаниудын эрхийг зуцлаа. Цаашлууд тэр харж ихсаалтаа бас гаргаа. Зарим нэг компаниуд шүү дээ ингээл ерөөс энэ тيندгүй ажиллаа. Тэгээд ажил нь огтуусаг. Тэр ийм нөхцөлүүдийг бас хариуцлах тооцох хэрэгтэй. За энэ дотор бас энэ буруу нөхцөд чирэгдээд бас зарим нэг компани хохирол хүлээч болцгоо шүү дээ. Энэ бүгдийг нарийн шүүх хэрэгтэй. Аль нэг хөрхийн өөрөө зүтгэхэд үнэхэрийн одоо бас үний хайчинд орчиж чадаагүй компани байж болно. Тэр нь одоо ингээд зээл аваад тэгээ цаана нар гэр ажилчд байж байгаа шүү дээ. Энэ бүгд нь хохирчих гээд байгаа юм компаниуд бас байгаа байхгүй шүү. Тийм учраас бол энэ дээр хайцсангу шударгаар зөв дүгнэлт гаргаж л явах хэрэгтэй. Саяхан Монголын эдийн засгийн форумын 3 сарын сүүлээр боллоо. Тэгээд сонсож байхад манай улс нийт хэрэгцээт зүйлийнхээ 88% нь дандаа гаднаас авч байна. Тэр авч байгаа болгонд бүр эцсийн бүтээгдэхүүн байна. Ихэнх нь. Тэг гаргаж байгаа юм маань болохоор 90% нь ерөөс бол уулуурхан эрдэс түүхэд, бүр түүхэд. Одоо нүүрс 40% нь гэдэг юм уу, 20% зис гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр форумд оролцогчид одоо Монголын эдийн засгийн одоо суур нь бол уулуурхан юм, зүтгүр нь уулуурхан юм гэж бүгд дээр зөвшөөрөөд байдаг. Тэгсэн мөрнөө одоо нөгөө нүүрс юм чунаад болох байлаа шүү дээ тийм. Одоо дахиад төсвийн орлого тасалж байгаа гэж өнөөдөр бас ирэх хэсэг өөрөө бас хүлийн зөвшөөрч байна. Тэг бид нэр энэ хөгжлийнхөө загварыг яаж засах ёстой юм? Нийл болохгүй болчиход байна шүү дээ бас. Ер нь бид нэг их хөгжлийнхөө концепт тэр загварыг гаргаж ирч чадаагүй ус л та. Өөрөөр хэлэх юм бол бидэнд яг хөгжлийн тодорхойлцсон бодлого гэж юм алга шүү дээ. Бурхуучлаа тогтооцсон дунд хугацааны урт хугацааны гэдэг юм бол байхгүй шүү дээ. Бид зөвхөн өнөөдөр эдийн засга гэдэг юм уу энэ төсвөө юун дээр хийж нэг бол нөгөө намын гаргасан мөрийн хөтөлбөр дээр л хийж байгаа юм. Тийм биз? 4 жилээр тэр чинь өөрчлөгдөж байна шүү дээ. Тийм учраас эн чинь эцсийн үр дүн гарахгүй байгаа. Яг ийм байдлараар цааш явах юм бол энэ үржлээлэн улам лавшраал эдийн засгийн унаал өшөө гадны хараат болж эхэллээ. Өнөөдөр бид нар экспортын хувьд бол өргөнд хөршөөсөө 90% хамааралтай болсон байна шүү дээ. Эдний эдийн засг хямрахад бид дагаад л саваад. Эднийх нэг бүтээгдэхүүн ахгүй болоход бид дагаал хямраад байна гэсэн. Тэгэхээр бид нэр энэ эдийн засгийн онцлог, газар зүйн байшлын онцлог энэ бүгдээ бодолцоод хөгжлийнхаа загварыг гаргаж ирэх хэрэгтэй. Концепцийг гаргаж ирэх хэрэгтэй. Жишээлбэл би бол зөвхөн уулуурхаагаар явах юм бол бид нэр үнэхээр одоо ноцтой байдал руу орох байх гэж байна. Жишээ уулуурхаа ингэж мөнгө өгч дээ тийм үү? Зөв. Гэтэ энэ мөнгө яаж ашиглаж яах гэдэг асуудал шүү. Хэрвээ ингэж цаашдаа дан ганц уулуурх явал их мөнгө төгрөг өгөөл ингээл ороод ихтвэл яах вэ? Манайхан мөнгөтэй болоод ирэхээр чинь хамаагүй төлж эхэлнэ шүү. Яг гэвэл энэ зах зээлт чинь бид иргэдэн мэн төлөвшөөгөө шүү. Айгүй бол магадгүй нэг нь Лас Вегас байшаа авлаа гэвэл нөгөөх нь Хаваирд дээр байшаа авлаа гэдэг ч юм уу ингээл сүулдэ жолооч нь гадны хүн, манаач нь гадны хүн, тэгэл туслах ажилтнаа бүгдээрээ гадны хүн болоод нэг мэдгэд нэг эргээд их орондоо ирсэн чинь нөгөөдөл нь их орны нүдэртсэн сүүжиж магадгүй бас байхгүй. Тийм учраас бид нэр уулуурхаа дээр төшөглж ингэж хөгжиж явна гэдэг юм ийм онл байх юм бол энэ буруу. Тэгэхээр уулуурхаа бол бидний хөгжлийг авч явах их хүсвэртэл гол одоо бааз болж өгч хэвчээ. Тийм учраас уулуурхаас орж ирж байгаа орлого харин бидний эдийн засгийн яг онцлог тохирсон тэр бүт загварлаг байх хэвчээ. Би бол бидний хийж чадах юм алай чухал гэж бодож байна. Би бол тэрэнд ихтгэл өмшөлтэй. Өөрөөр бид бол босч цалбараар өрсөлдөх юм бол бүр хоцорцсон юм байхгүй. Эрт тэр боёнгийн жаргал сайхан нэг ярьсах дараа хэлээ. Үнэн шүү дээ. Бид өнөөдөр тэр компьютер, машин, техник, онгоц зин гэж ингэж солиорох юм бол тэр бол бүр үлгэрийн далаа бол. Тийм учраас бидний чаддаг юм малаач. Тэр жишээлбэл саяхан бид нэр Латин Америкийн одоо хамгийн их
махны экспорт хийж байгаа хөдөөж хүн төрөгцсөн 3 орн ороод ирлээ л дээ. Бразил, Аргентин, Уругвай. Уругвай бол манахтай гэж 3 сая хүн амтай. 30-аад гаруй сая малтай. А ялгаа гэвэл далаад гарцтай өвөл байхгүй. Гэтэл энэ орн мал аж ахуй төшөглсөн бүтцтэй мөртлөө 55 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй шүү дээ. Мал аж ахуй дээр суурилсан. Гэтэл бид нар уулуурхаан ороод 10 тэрбум доллар шүү дээ. Тэгэхээр эндээс юу харж болох вэ? Хөдөө аж ахуйгаараа бид бүр нэг 50 байдг юм гэхэд 10 тэрбум долларын ашиг олох бололцоо байгаад дэлхийн зах зээл дээр байна гэсэн үг шүү дээ. Энийгээ бид ашиглаж чадахгүй шүү дээ. Үнэхээр сайн одоо зохион байгуулалт хийгээд явах юм бол манай хөдөө аж ахуй бол 10 тэрбум долларыг босгоод ирэх юм болцоо та. Тэр тусмаа би өнөөдөр нэг юм итгэлтэй байгаа. Бичээрийн мал аж ахуй дэлхийд манахаас өөр хаач юу. Яг л дэлхийн банкны холбогдох улсууд надад ургаад бэлчээрийн мал аж ахуй би очиж үз гэсэн учраас би очиж үз. Эхлээд байхгүй шүү дээ. Тэнд бичээ хашаатай байна. Өсөө тарьж. А тэгээд тэрийн дэлхийн хүлэн зөвшөөрөл бэлчээр гээд тэр махыг хамгийн сайн мах гэдэж дээ шүү дээ. Гэтэл тэр хоньны мах манай хоньны махны хажууд бол амтгүй байгаа байхгүй. Гэтэл бид нар энийг рекламдж чадахгүй, сурталч чадахгүй, төрийн бодол галгүй. Өнөөдөр ургагийн онгоцны бодол дээр буухтал манай мах гоё шүл гээл бүр захын хүнээс ахвалал хэлж шít. Манай махыг идэж үзээрэй гээд. Явтар манай махыг идэж үзээрэй гээд. А бид хэрэ маха брэнд болгоод хөдөөж хугаа брэнд болгоод ингээд урагшлах юм бол бидэнд бол хөгжлийн асар их болцоо. Тийм учраас бол бид бол хөдөөж хугаа түшгэлсэн эдийн засгтай байна. А уул уурхаа бол энийг дэмжих гол их хүсэр болж өгсөн. Тэгээд зөв бодлого тодорхойлоод явах юм бол бид нэр бусдаас хараа тусаа амьдэр. А зөвхөн уул уурхахаар гэж амьдрах юм бол нэг өдөр л нэг баялгийн чинь үн унахад нэг одоо уул уурхаан нүрсийн чинь юм уу нэг бажимлын чинь ахгүй гэхэд л манай эдийн засаг савж унчих гээд байна шүү дээ. Тийм учраас энэ дэлхийд байхгүй хамгийн үнэтэй бидний хэрэгжилж байгаа энэ маха экспортод гарах чиглэлд анхаарах шүү дээ. Ерөөсөө 2-3 хуулийг нэг яралтай их юм л. Кувейт гэдэг одоо дэлхийн баян орн жишээ нь Австралиас нэг маха зүгэд юм лээ асар олон мянган тонн махны хэрэгцээтэй юм лээ. Тэгээд тэр хүмүүс ярьж байсан л үнэндээ Монгол хоньны мах бол огт өөр амттай шүү. Өөртөө тасархаа шүү гэдэг шүү. Яг тэгж хэлж байсан. Тэгэхээр бид нар нэгдүгээр тэрийгэ брэнд болго сурталчилж чадахгүй байх тийм ээ. Хоёрдугаар нь хөдөө аж ахуй тэр дундаа энэ мал аж ахуй. Тэр нь өөрө бодлогогүй байгаа байхгүй. Тэнд бол төрийн бодлого шүү. Онгоцны буудлын үйлчлэгч сахвалал манай махыг гэдэж үзэрэй гэж зогсож шүү. Манад уул мал аж ахуй салбарыг 19-нд бол зөвхөн малчтад даатгаал орхичоод байна шүү. Тэгээ нөгөө малчтаа одоо юу гэдэг нь мэдлэгжүүлэгч юм алга байна шүү. Одоо вакцинд гэдэг юм уу тийм ээ дараглаажуулалт нь хамруулаараа одоо үйлдвэр үксаг нь ингэ сайжруулаа гэсэн дөрөв төрлийн дэмжлэг бол чинь төртөө юм байна. Залхуу төртөө юм байна. Зүгээр л энэ төрийг юунд ашиглаж яах вэ? Зүгээр л нөгөө нэг хөрөнгө хуваарлах тэмцэлдэл ашиглаж байгаа юм байна шүү. Тэгээ төрдөө ярь суучаал дээр лицензийн жавал уурын ашигтай юуг нь аваад тэгэл хувийн хвшиглийг дэмжиж яах гэж ингээл нэг тийм хачин замбрааг юм би болсон юм шүү. Тэгээ тэрнгэрээ дамжаад ерөөсөө баячихын төлөө өөрчлөлт. Тэрнээс биш төрийн бодлогоор зохицуулаад төр нь бодлого гаргаад хөгжлөө урагш нь авч явах юм бол манад байхгүй болсон юм шүү. Тийм учраас бол одоо нэг яралтай бид нар шил төрөө засах тэр чиглэл рүү явахгүй бол энэ ерхийлэгч бас нэг хэлээд байгаа шүү. Энд бол үнэхээр сэтгэл гаргаад төрийн тэрхүү лидер болоод хандах хэрэгтэй. Үндэсний хэмжээний өдөртөгч байх хэрэгтэй шүү дээ. А тэгэд яваад ирэх юм бол бид нэр үнэхээр энэ дэлхийд гол өрсөлдөх чадвартай болцсон байгаа. Бидний ганц хийж чадж байгаа юм энэ мал аж ахуй дээр төшөглөс эдийн засгийн бүтцийг бий болгоход л зориг шулуудаал орох хэрэгтэй. Тэгэх юм бол бидэнд хитгэн жилийн дотор энэ ашиг өгөн. Жишээл бид хит хитэ хуулийг хийх хэрэгтэй юм билээ. Одоо эхлээд энэ нөгөө малын өвчтөө өвчнгүү зон гэдгээ бий болгох хэрэгтэй. Тэгээ тэрний хооронд малагийн нөгөө нэг шилжиж хөдөлгөөнийг хязгаарлах хэрэгтэй. Манад бол өнөөдөр бүр гажиг юм байж очиад шүү дээ. Бараг шүлхий одоо их гарвал нэг компани вакцин зарж ашиг олдог ийм тохиолдол байна. Тэр бараг баярлдаг болоод байна тийм. Харин тийм. Тэгэхээр энэ гажууд энэ төрийнхөө энэ эмх замбрааг вэ урсгалаараа явж байгаа хар гар авдртын валютын аншиг хар гар авдртын гэсэн ийм балаа юм а зогсоогоо тэр Монгол банкаа авч явж чадахгүй байгаа бол тэр валютын аншиг зогсуулж чадахгүй байгаа бол тэр нөхрийг тийм сулах хэрэггүй шүү дээ. Би бол одоо энэ хаврын чуулганаас бол ер нь жоохон тийм асуудлууд яригч жүч. Төр бол хариуцлагатай байх ёстой. А хариуцлага тооцдог байх ёстой. Сая Монгол банкнаас сэтгүүлчдээ дээд дунд нэг сургалц зохион байгуулсан би очсон юм л да. Тэгээд өнөөдөр одоо доллар 1780 орчим л шүү дээ. Энэ ч л одоо бодит таншин юм аа. Энийг бол ерөөсөө барьж болохгүй юм аа. Одоо энэ дэр нь л байгаад ах юм бол сайхан байна л гэж. Одоо яг хэдийн импортлогч компани л хохирно шүү. Тэрнээс бидний нэг алдаад ах юм алгал гэсэн юм ярьж ийлээ л дээ. Ард түмэн хохирж байгаа шүү дээ. Өнөөдөр бидний нийт хэрэглээ өөрөө импортер төшөглж байгаа байхгүй юу? Өчигдөр одоо жишээлбэл яг чиптерт яг Монголд үлдэрсэн юм байна уу? Энэ хувцсан дотор байх. Байх байх байхгүй. Тэгэхээр энэ зангиа чи 1 доллар байсан бол 1300 байсан тийм үү? Одоо хэд болсон бэ?
1790 болсон баг шүү. Тэгэхээр 490 төгрөг шууд химлэр бий болчихсон шүү. За тэрийг тэгэхээр ингэж ярьж байгаа. Одоо ингээд гаднаас юм ахвар үнэтэй болчихоор аянда бид нар дотооддоо хийдик болчихсон шүү. Тэгэж ингэж яриад байгаа байхгүй. Одоо тэр нөгөө уг нь бол биш шүү. Уг нь бол бид тийм импортлыг орлох үйлдвэрлэлийг дэмжих ёстой зөв зөв. Гэхдээ тийм аргаар биш. Ерөн зүгээр төр дэмжих гэсэн. Яагаад гэвэл нөгөө валютын нөөц хомсдохоор бид нэр одоо валютын ханш өсөд нэг гэж ярьж шүү. Тийм учраас валютын нөөцөө хэмнэж гамнах асуудал бол гачаа нөгөө экспортер болж авсан хийсэн валютаар импортын бараа худалдаж аваад байх биш. А импортын орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн үйлдвэрлэлээ бол бид дэмжих ёстой байсан. Үн. Ерөөсө бид эдийн засгийнхээ би нөгөө бодлоготой болох ёстой гэдэг чинь шилбэл экспортын дээр юу ашиглах ёстой байсан. За уул уурхайхаа гаргаж байгаа бүтээгдэхүүнийг аль болох одоо жишээлбэл жис утас болох гэдэг ч юм уу нэмүрд гшин гэсэн болох чиглэл рүү хандах хэрэгтэй. А нөгөө нэг юм бол мал аж ахуйгаараа л экспорт энэ бид нэр. Тэр одоо носоро жишээлбэл Уругвай 12 сая хонноос бол 300 сая доллар болж шүү дээ. Би тэг чадахгүй 30 сая доллар болж шүү дээ. Тэгэхээр энэ минийг ингэж хийгээд экспортын чиглэл дээр бол энэ хоёр дээр. Энэ хоёр салбар дээр. А импорт дээр бол тэр орлох бүтээгдэхүүний юмнууд. Жишээлбэл бид мал аж ахуй дээрээ гэхэд одоо ноосон давгаа авахгүй болол эхлэх хэрэгтэй шүү дээ. А тэгэл эхлэх юм бол арь ширэн дээр гутлаа ингээл хийгээд эхлэх юм бол нөгөө доллар чи хэмнэгдэн валют чинь. А ер нь бол бид импортын хэрэглээ өндөр байгаа үед бол валютын үндэсний валютаа бол хатуу байлгах чиглэл рүү төр бүх төвшөндөө ажиллаж явах хэрэгтэй. Тэр экспортоо нэмэгдүүлээ, экспортын орлогоо нэмэгдүүлээ. Ингээл хар гар удирдал эрэлт нийлүүлэлт дээр зохицуулагддаг шиг ингээл залхуураа суугаад байгаа бол хизээч бид нэр энэ валютын ханш инфляцийн өсөлтөд бол одоо өртсөн хэвээрэл. А тийм залхуу тэрийг хийж чаддгүй тийм ерөнхийлөгч Монгол банкнтай бол тэрийг өөрчлөлт тэрийг өөрчилж чаддаг хүн байгаа билгүй тэрийг хийж чаддаг тэр үндэсний валютаа одоо хатуу болох гэдэг өөрө тэр хүн юу гэхстой нөгөө зээлийн бодлогоор дамжуулаад экспортын аль чиглэлээ дэмжих хэрэгтэй ингээд банкны салбараар дамжуулаад экспортын орлогоо нэмэгдүүлэх нь тэр хүний бас үүрэг шүү зүгээр л одоо хар гар удирдах байгаа ингээд суугаад байх хэвээр хэдэн компаниуд хийх ёстой гэж бодож байгаа бол энэ бол том өндөр л. А тэр хүн мөнгөний бодлогоороо дамжуулаад энэ эдийн засгт бол экспортыг нэмэгдүүлэх, валютын нөөцөө нэмэгдүүлэх бодлогыг авч валютын төгрөгөө чангаруулах шиг дүр явж байгаа хэвээр. Эндээс ашиг олж байгаа нь хэм? Экспорт хийдэг компани. Нөгөө нүүрс гаргаж байгаа хэдэн компани шүү. Тэрний чинь орлого шууд л 400 төгрөгөөр хий өсчихөж шүү. Одоо нүүрсний үн ингээд унаад байдаг. Эдийн засаг ингээд ер нь хүндрэхнэ гэдэг нь бол ер нь тодорхой болчлаг. Төсвийн орлого ингээд тасалдаад байдаг. Тэгээд энэ жил бас ингээд бүтээн байгуулалтууд хиймээр байна шүү дээ. Бид нар одоо энэ жил 6 аймгийг одоо өнгөрсөн жил холбож чадаагүй аймагуудаа гүйцээх шүү дээ. Хатуучлалтай замаар. Тэгээд энэ жил 6-ыг бас холбоно гэдэг байгаа. Дээр нь одоо 16 сумыг жишиг болгоно гэдэг байгаа. Энэ уг нь бол нөгөө цаад бодлого нь бас зүйл байна л дээ. Нөгөө хот руу ингээд нүгэ шаваад байгааг л багасгах гээд байна шүү дээ. Тэгэхээр энэ ажлууд маань хийхдээ тэр эдийн засгийн хүс өрн байна уу? Байгаан болов. Ингээд эдийн засгийн хүс өрч хязаарт бол чиний хэлж байгаа үнээр байгаа юм уу? Тэр чинь бүгдэнд нөрөх юм. Бүгдэнд нөрөхгүй байхгүй. Тийм учраас явах хэрэгтэй бол тэргүүлэх ач холбогдлоор нь санхүүжүүлэх хэрэгтэй. Өнөөдөр шилбэл шин сум хийх нь зөв үү? Тэр суман дээр экспортын махны үйлдвэр байгуулалт өгсөн зөв үү? Гэдгийг бид бодож явах хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ 50 тэрбумыг үчиж бид шин сум дөглөө. За нэг хатлаас харахад энэ буруу юм биш тийм үү? Хөдөөгийн амьдралын орчныг сайжруулад тэнд одоо хүмүүсийг үлдээх зорилго талаас нөгөө хот руу нүүж байгаа нүүдлийг зохицуулах чигээр зөв. А гэхдээ өнөөдөр хийх байсан уу? Маргааш хийх байсан уу? Өнөөдөр миний бодлоор бол тэнд ажлын байр бий болох чиглэлд нь нөгөө одоо жишээлбэл вакцины үйлдвэрийг хийж өгд. Шүлхэний вакцины үйлдвэрийг хийж өгд. Тэр шүлхэтэй зоны бүгдийг вакцинжуулаад. А тэгэд экспортын чиглэлийн махны үйлдвэрийг хийгээд өгчих мөнгө мөн үү 50 тэрбум чинь? Мөн. Тийм хэмжээний мөнгө шүү. Эхлээд нэг жилдээ зүгээр тэрийг хийчихт яс. Махны үйлдвэр 2-3 газар хийгээд. Өвчнгүү зоонуудаа хийгээд. А тэгээ бид нэр шилж хөдөлгөөний хязгаарсан хуулиа гаргаад өвчтөө өвчнгүү зоонуудаа гаргаад ингээд ирэх юм бол дэлхийн тэр одоо мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагууд чинь биднэрт бас нэг сертификат өгж эхэлнэ шүү дээ. Онцгой зөвх болцоо нэмэгдэж эхэлнэ. Гих метр аль нь тэргүүлэх ач холбогдолтой бэ гэдгийг хийх гэж л төр өгдөг шүү дээ. Тэгэхээр ингээд манайх нэг талаас ингээд төрийг үйлчлэх гэж гээд байгаа. Хүнд үйлчлэх үгүй. Төр бодлого гаргаж явах хэрэгтэй ард түмнээ удирдах авч явах хэрэгтэй. Тэрэс төр бол зүгээр дэлгүүрийн худалдагч биш. Сая тэр бол гэрийн эзэн ганцхан хааврын одоо нэг сараас энэ одоо энэ 4 сар хүртэлх энэ хугацаанд шүлхий гараад ингээ мал өвчлөхөд сая вакцинд онцгой гэмшиг урал дээр ирж ил одоо баг 20 орчим тэрбум үүрэг тасцуулж байна. Вакцины үйлдвэр бол үлхэн хийчих мөнгө тийм ээ. Тэгэхээр сая бол харин бид нар энд эдгээр хоёр орондоо ашиглахтаа Уругвайтай ям хоорондын санамжч байгуулсан баг. Аргентинтай ер нь бол одоо энэ жилдээ багтаад засгийн газар хоорондын хоёр дахь удаагийн зөвлөлт хөөцөлт хий. А мөн энэ ялангуяа хөдөө аж ахуйн
одоо энэ чиглэлүүдээр вакцин байдаг юм уу, эрдэм шинжилгээний ажлын чиглэлүүдээр мэрэгчлэлтийн сургах, солилцох энэ чиглэлд ажиллая гэж ингэ тохирсон байна. Тэгэхээр засгийн газрын хүрээнд энэ ажлуудыг хийгээд явчих юм бол бид нэн орнууд ч бас зовж босч ирсэн байхгүй. Бидний зовлон ойлгоно. Энэ чинь хөгжцсөн орн биш байхгүй. Бид ер нь бас нөхрөө олж нөхрөлөх хэрэгтэй. Одоо жишээлбэл аймгийн ачин хүн их авраг дагаж үгээд байхад юу бол тийм үү? Тийм учраас харин тэр нэг аймгийн аслан болсон хүнтэйг аймгийн аслан байж байгаад начин болсон хүнтэйг ч юм уу тэр Бразилтай ч юм уу тэр Аргентинтай нөхрөлөөд тэр бидний зовлон ойлгоно шүү дээ. Шүлхиний үйлдвэрийг чи хийгээд өгнө. Тэр зоонуудыг яаж хийдэг туршлагаа хуваалцчихна. Гэх мэтийн ер нь бол нөхрөө олж нөхрөлөх хэрэгтэй. Тэрнээс биш авраг дагаж савсамж гүйх юм бол хөхөд байгаа чөлөө хөлтэйг гэдэг шинийг өдөр л дагаж гүйх хүмүүс бол савж өгнө. Хүнээр бол хүн бол зөндөө биш тийм. Тэгэл гадны гар хөл болчиход шүү дээ манай чинь. Нэг нэг хэсэг нь гадны гар хөл болчоод тэр бол ил зүйл. Төрийн ажил тийм. Аюу толгой молгоо тэр буруу гэрээ хийгдэт байгаа чинь тийм л зүйл шүү. Одоо бол яг эдийн засгийн хүндрэл бол бид нарт бол айхтрал их том шантаж болох нь л тийм. Одоо сангал одоо тэгээд яг тэрүүгээр дэлгэмд бол одоо бид нарт одоо хичнээн алдаатай байсан чинь энийг чинь энийгэл та нар ямар ч юмс хийгээд явуулахгүй бол эдийн засгийн сүрэлээ шүлгийг гэж хахаад байна. Сүүлийн үед нэг ийм зүйлийг боддог боллоо. Хуучин бол би одоо ингээл парламентын тогтцоо цөөнх олох гэл ингээл байгаал олох нь ажлыг л цөөнх нь хянаад явах юм байна. Тийм устрын соёл манад байхгүй юм. Цөөнх нь юу гэж бодож байгааг бол муу ажилласаа унаасаа гэж. Тэгэхэр чи ажил явахгүй шүү дээ. Хямраасаа. Үндэсний тийм хямраасаа гэдэг. Бараг баярлах гад, балитын аншуус бол баярлах гад. Тэгэхэр энэ буруу юм байна. Тийм учраас бол ер нь сонгуулийн ялд гэдэг олонхтой биш. Сонгуул судал авсан нам бүрд ялд байдаг тэр тохиолцоог бид хийж өгсөн юм байна. Тэр засгийн газарт нь ерөөсөөр тэр авсан судлагын хэмжээгээр засгийн газрын бүрэлдэхүүнд оруулдаг бол. Ерөөсөө энэ үндэсний зөвшөлтөд хүрий. А тэгээд нэг хэсэгтээ ингэж ажиллая. Ерөөсөө л сонгуульд оролцсон судал авсан нам бүрд засгийн газарт хуваарь орг улсын орны хөдөлгөөн хамтраад яв. Тэрнээс биш улсынхаа үндэсний эрх ашигын төлөө хохироосаа гэж сууж яддаг улс төрийн хүчин Монгол хүн байж болохгүй. Шудрах ёсоос ч гэсэн тийм биз дээ. Тийм яг хаа 10 хүний одоо 6 сонгосон 6-д нь үйлчлдэг төр зэсэг байгаа. Нөгөө дөрөв нь яг хаа тийм ээ нэг сандлаар ч юм ингэсэн байлаа гэхэд төлөөлж болчихгүй зөвхөн гацаадаг төгждэг нэг байдалтай байж болохгүй. Одоо яг одоо улс төрийн намын тухай гэдэг юм уу сонгуулийн тухай хуулийн төсөл ингээл яригдчихээн. Улс төрийн бусдаа уучс нилээ шүүмжэлтэй. Ер нь ингээд төрийн тогтолцоо нэг л болохгүй байх гэдэг чинь засах гол төлхөр нь уг нь энэ шүү дээ тийм ээ. Тэгээд энэ мэн ямар болох вэ? Төрийн тэргүүний бас хийх ажил шүү дээ. Үндэсний одоо гол удирдахч хүн шүү дээ. Энэ бүх зөвсөлд энийг хайж хийж явж байгаа. Тэрнээс нэг өдөр гарч ирээл нэг гоё үгэлэл. Тэгэл нөгөөтг нь хэрэгцсэн ч биш байдаг гэж болохгүй байхгүй. Тийм учраас тэр хийсэн тэр одоо жишээлбэл тэр нэг ухаалаг төрлөө явъя гэсэн шүү дээ. Энийг одоо ажил хэрэг болох алхам эндээс л эхлэх хэрэгтэй. Ерөөсө болохгүй бол үндсэн хуульдээ өөрчлөлт оруулъя. Тэгээд тэр энэ хаврын чуулганараа багтаад үндсэн хуульдээ өөрчлөлт оруулах зөвчлөө хийгээд хаврын чуулганы дараа ард түмэндээ тарааж хилцүүл хий. Тэгээд намрын чуулганд ард түмнэр хилцгэлүүд оруулж ирчээд энэ мэт юмнуудаа хий яд. Үндсэн хуульдээ өөрчлөлт оруулаад үндсний Монголынхаа эрх ашигын төлөө явдаг энэ тогтолцоороо бүгдээрээ орохгүй бол дотроо дайсан шиг байдаг. Нэг нэгэ унаасаа гэж боддог. Зөвхөн сонгуульд ялахын төлөө сэтгэхүүгээр амьдэрдэг. Ийм намын хэмжээнд биш. Амьдэрч намын хэмжээнд амьдэрдэг шүү бид. Улс орны хэмжээнд сэтгэж амьдрах болсон шүү дээ. Намын хэмжээнд. Тийм учраас одоо бол улс орны хэмжээнд сэтгэж амьдрах болохын тулд бид нэр үндсний зөвшөлтөөр явхаас өөр арга байхгүй. Тийм учраас сонгуульд бол олонх ялд байгуулдаг биш. Шууд л авсан нам бүр хүн бүр ялд байгуулдаг тэр чиглэл рүү явахгүй бол болохгүй байна л гэж харагдчих. Энэ холимог тогтолцоог анх орж ирэхэд оо хууль тогтоогчид өөрснөө тайлбарлаж ил байсан л та. За оо намын нэрсийн чагсаалтаар сонгогч байгаасууд нь оо тойрог мойрог дуйхтгүй их сайхан ингээл ард түмний хэдлээ зүтгэнд явна гэл. Зүгээр би хамаагүй хардлахан байж магадгүй. Одоо нэг учиргүй тэр усуд оо тойроггүй юм чи оо би оо нийтлэг эрх ашигын төлөө оо гой гой хууль санаачлал энэ ард түмний төлөө яваад байна гэж байгаа хүнийг би авалж харахгүй юм. Харин ч оо бүгээр амар болсон. Хариуцлага хүлээх хэрэггүй болсон гэдэг юм уу тийм үү? Буцаад одоо нэг тойрогдож байцагдахгүй юм чинь юу хий вэгээгүү гэж асуулгахгүй юм чинь. Нэг тийм ялгаа байна уу? Ер нь бол ингээд ард түмэнд нэг ташуур өгсөн байхгүй. Тэр нь 4 жилд нэг удаа хүрээд ирэхээр нь сонго ташуурддаг тийм үү? Хэрвээ ч юм ажилласан бол нэг ташуурчдаг тийм байсан байхгүй. Одоо тэр нь зарим хүнд байхгүй болчихлоо шүү дээ. Тийм учраас бол тэнд ямар улсуудын их хвчлэн яачих нүгээр ард түмнийхээ итгэлийг хүлээж чадахгүй усуд үлдчих гээд байна шүү тийм үү? Очих нүүргүй болчих гээд байна шүү. Улсууд л үлдчих гээд байна. Тэгэхээр тэр бол тийм биш. Нэг хэсэгтээ бол энэ ард түмнийхээ шүлтрээр явдгаар явах хэрэгтэй. А харин шүлтрээр гарсан бол Монголын төлөө бүгдээрээ хамтарч ажилладаг тэр тогтолцоор л явахгүй бол ялагчхаар гомдлол ялс нэг нэг заавал муухан харагдуулах гэдэг ийм байдлаар 4 жил ажиллаад авах юм бол эн чи
ерөөсөө олигтой үр дүн гарахгүй. Бидэд нэг яралтай засахгүй өнөөдөр 90% экспортын хувьд хараат бол дууслаа. Энэ төрийн тогтолцоо ч суларж дууслаа. Өнөөдөр төр чадвартай бол сүч ажиллахгүй шүү дээ. Годомчнаас нэг нөхөр ирээ. Аль ажилтдаг болж байна. Хитрхийн намчрахж байна. Энэ бүх байдал ч өнөөдөр энэ бид бас нэг зовж 20 оноос хойш бий болгосон энэ бий болгож өгсөн төрийг улам судалруулах. Өнөөдөр ингэж ярихаар гой гой байшин босцсон байж тэгээд үгүй тэр байшин юу бүтээдэг юм эргээд юу ч бүтээхгүй шүү дээ. Харин тэнд ажлын байр бий болгосон бол нэг экспортын үйлдвэр мал аж ахуйгаа төшөксөн үйлдвэр бий болгосон бол тэр сайн хүн байхгүй. Өнөөдөр ингэж энэ баячуудын сайн бизнесмэнүүд гээд ингэж харахаар чинь зарим нэг талаас нь үйлээ гэх юм бол одоо экспортын үйлдвэр хийцэн хийд байна. Зүгээр л нөгөө баяжмлаа гаргаад байна шүү дээ. Тэгэхгүй харин баяжмл дээрээ төшөглөө жишээлбэл одоо жиси ус хийдгэн хэд болчихсон байна уу? Мөн аршир одоо сайхан боловсруулалт гаргадаг нь хэд болцсон байна уу? Ноос ууц хийдгэн дав хийдгэн хэд болцсон байна уу гэдэг л шалгуур байх хэрэгтэй болохоос биш. Импортын бараа зөгөөл баян болол тэгэл эргэл төрдөө ороод худалдаж аваад тэгэд төрөө мөнгөний машин болгоод гэдэг ийм зүйл байх юм бол ерөөсөө бид бол нэг өдрөл хараат болно шүү. Одоо олон нийтийн дунд зүгээр намуудын тухай ч гэсэн нэг юм яриа байдаг л болж байна. За аль нь ч гэсэн ялгаагүй юм дөө. Энэ бол нэг наад утгаараа нэг намыг намуудыг яриад байгаа юм шиг боловч цаагаараа нөгөө төр дитгий хитгэл гэж юм суулгаад байгаа. Энэ хоёр чинь ингээл ээжлэл үг зөндөө үзлээ шүү. Яг л байдаг юм. Хөшөөл оюутлаа засан засан гэлээс нь зарим нөхдөм нь яач ва. Өнөөдөр хангалттай ирэхэд төрчин л байгаа шүү. Яач. Тэгэхээр юу гэсэн ингээд арт түмний ихтгэл алдарч эхэлж шít. Хэрвээ арт түмний ихтгэл өшөө ингээд сулараа төрдөө ихтгэл нь буураад байх юм бол энэ чинь тусгаар тогтнол харш болж эхлэх байхгүй. Одоо 5 толгой минь чалко 4 дуусчаад оюуд толгой минь цаашаа одоо юу гэдэг гүрийн уурхаа муурхаа өрөнгө оруулалт нь шийдэгч юм бол сайхан болно л гэж яриад байгаа. Гэхдээ эцэс нь гол ганц худалдаж авдаг зах зээл нь хэтлэл юм байлээ шүү дээ тийм ээ. Одоо оюуд толгой зэсийг гаргасан гэсэн хэтлэл ахгүй хэлээд шүү дээ. Ерөөсөөр 90% хамааралтай болоод өөртөө гүгээд орцсон байна шүү дээ. Одоо нэг юм бодолдоо гэж. Одоо энэ царим маргийг юм яаж хийх гэдэг юм. Нэг л 70 ингээд шороон 70 юм босгоод байдаг. Уг нь бол одоо бушуу нэг л мэдээж үүсгэсэн их ашиг гэж би. Тэрийгэ бодолцсон. Гэтэ эдийн засгийн их ашиг гэж бас би. Тэр бүгдийгэ бодолцвол тэгэл алтан дунд чинь олол явуулах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр жишээлбэл бидний гадна талд юу хэлж ингэвэл 90% энэ монголчууд чинь найдваргүй гэрээгээ яадаг гэд нэг хэлж байна. А нөгөө талаас нөгөө донорууд нь монголчууд зовх үедээ биднээс мөнгө авчиад одоо нэг хитэн төгрөгтэй болохоор бидний тохо олчлаа гэж бас ингэж муу хэлж байна. Тэр ингэ чинь ингээд ирэхээр дэлхийн нийт яж нь монгол гэдэг чинь мухагаар харагдаж эхэлж байна шүү дээ. Гэхдээ хадглаад тэр ганц компани хараад биш байхын тулд бид тэр өмнө 90 оноос хойш бас энэ юу шилжилтийн үед тусвалж исэн донорудтайгаа ивэ болсон. Тэднийг урьж авцар бидэнд боломж юу бол энэ дээр хамтар төсөл хэрэгжүүлэх гэхийн оронд өнөөдөр юу ч ойлгохгүй там толгоогоо хийх гээд байгаа юм шиг өвөөч юм шиг бүгдийг нь горд очихсан. Бүгдэнд нь том том юм амлцсан. А тэгээ энэ гордлогын цаана сүлд хэрвээ бийлэхгүй бол юу үлдэх вэ? Энэ чинь маш хортой үр дагаврууд бидэнд авчирна шүү дээ. Дэлхийн нийт биднийг бол цэрэг орж ирсэн тоохгүй болж эхлэв шүү дээ. Тийм учраас бол энэ ялангуяа юу бид нар дэлхийн хамтын нийгмийн гишүүн гэдгээ ойлгоод тэр бидний тусалж ирсэн улсуудтайгаа бол одоо бас энэ эдийн засгийн хөв түншлийн хөв дураашигтай төслүүд бол хандх хэрэгтэй болсон байхгүй. Тэгээд эндээс хөнгөлтөө зээл ав. Улс төрийн зүгээр яриа хэлцлийн үүч гэсэн ингээд гадаад ажилчлуудыг харж байхад болчимгүйч хэмээр юм байдаг л та. Одоо юу гэдэг вэ? Хойшоож очсон, уршааж очсон, зүүн тийшээж очсон. Ганцхан оюутгаагаа яриад. Энэ дээр л зөвхөн данаахтаа л хамтран гэл ингээд бүгдэнд нь ингээд яриад шүү дээ. Одоо хүнээр бол одоо их л олон нүртэй муухай амт болж өөрөх гэдэг шүү дээ. Тийм ээ. За хамтраг бол хамтран, хамтрахгүй бол хамтрахгүй гэж хэлж. Тэрнээр бол нэг тийм нэ бодлогогүй, авилгагүй нэг жоохон мөнгөтэй болчихсон, сагсалтсан нөхөршөл байж шүү дээ. За баг анхудаага гэж хэлж болох бах намрын чуулга нараа энэ хаврын чуулга нараа хилцэх асуулахыг дарааллыг баталж чадахгүй завсарлцсан тийм ээ. Тэгэхээр одоо хаврын чуулга нараа мэдээж яг өмнө дөрвөн байгуултан байнгын хороо уралдаад хилцэх асуудлын дарааллыг эхэлж ярих бах. Хамгийн чухал нь одоо юу? Юугаа эхэлж ярих вэ одоо бид? Одоо газрын тухай хууль мөл нь бас яах вэ? Яригдах л бах та. Иргэл нөгөө бэлчээр мэлчээрсэн хол гэдэг. Газрын тухай хууль, бэлчээрийн хуулийн асуудал бол иргэдээс асуух хэрэгтэй. Ялангуяа тэр мал аж ахуй эрхэлцээ асуудалас асуух хэрэгтэй. Мянган мянган жилээр болоод ирсэн энэ уламжилт газар ашигладаг энэ өөр монгол шиг харчиж болж ийн үгүй юу гэж асуусан байдаг. Татгалзаж болохгүй. Тийм учраас энд амьдрал дөрөөга тэр малчин иргэдээс нь бол хилцүүл хийгээд бэлчээрийн хуулийн асуудлыг асуух хэрэгтэй. Тэгжээж энэ дээр төр шийдвэрээ гаргах хэрэгтэй. А ер нь нин тэрүүн тийх ёстой асуудал бол бид нэр үнэхээр өнөөдөр энэ цааштай төрийгөө яаж авч явах юм бэ гэдэг шийдэх хэрэгтэй болсон.
Тэр одоо үндсэн хуулийнхаа концепт дээр юм эргээд ерөөс ажиллах хэрэгтэй болчих. Одоо тэгээ нэг 16 илүү ойртоос өмнө бодлоготой шуухан хийж явахгүй бол хариуцлагатай байх юм гэдэг юм энэ төрөө яаж чанартай болох юм гэдэг юм руу орохгүй бол энэ өнөөдрийн бидний бий болоод байгаа мөнгөний чинь цар хүрээн тэр эдийн засгийн гадаад орчин чинь тэр бидний өнөөдөр одоо ухаалаг энэс чааш бол байхгүй шүү гэж хэлээд шүү. Тийм учраас энэ дээр одоо бүх нийтээрээ зөвшөөрөл төрөөд ялангуяа улс төрч гэж яваа улсууд нь бас нэг бодоод өнөөдөр бид нэгэд би юу чи юу гэдээ ингэж үзээд тах юм бол нэг өдөр бүгдээрээ боол болно шүү дээ. Хараат болцсон байж шин. Саяхан та хөдөө яваад ирсэн гэсэн. Хөдөөнийх юу ярьж байгаа юм? Юу хүсэж байгаа юм дээрээ? Бая ер нь бол яг манай ялангуяа хөдөөгийн иргэд ч юм бол одоо энэ малчид хөксөрлөө. Залуучууд хот руу явандлаа. Энийг одоо бас түр анхаарааж. Гэхдээ зээлийн бодлогыг өөрчлөлт хийхтэй шин. Нэг залуу энэчнээс одоо буцаад ихсэлээ зараа би ихшилэр мөнгө олохгүй мэн буцаад өдөөргөө явлаа гэж бод тэр залуу тэр малаа юм уу байшингээ барьдаг зээлийн нөгөө явлалт. Улаанбаатар одоо утаагүй болох төгжлгүй болох гэж мөнгө зархаас тэр нь хямдхан байхгүй. Эний чил төрийн бодлого гэдэг юм бол тийм учраас би төр нь бодлоготой бол ёо харилцагтай төртэй болоё гэдэг чинь цаана иймэрхүү юм яг хий. Эн дээрээ нэгцэн журмаар шийдээ. А гэтэл одоо жишээлбэл нэг нам нь юм бодох нөгөө нам нь а сонгууд ялчих магадгүй. Энийг л унган шүү гэдэг байвал угаасаа бид өгч. Тийм учраас ер нь үндэсний зөвшөөрлөлөө явах том ирэх шигтэй тий. Өөрчлөлт оруулах тийм юм руу хандахгүй бол одоо экспортын хувь 100% хамааралтай болж эхэллээ. Гадаа түншгүү болж эхлэх гэж байна. Дэлхийн хамтын нийгмийн гишүүн биш болж эхлэх гэж байна. Энэ бүх байдлаа бодож явахгүй бол тэгээ дотоо эдийн засгийн байдал ч хүндэрч эхэлж шээ. Бодтой болж эхэлж шээ. Тэгэхээр энэ бүгдийг тооцоод одоо бид харин нэг бодох цаг болцсон баха. Эннээс чаш бол бид хатуу шийтгэл хүлээн шээ. За баярлалаа. Тэгээд бодох цаг болцсон байна гэж та хэллээ. Тэгээд хаврын чуулгандар харин энэ бодлынхоо хариултыг бид маш хурдан шийдлээ нэг зүг олох ёстой байх тийм ээ. Тийм учраас альч намын хүн бэ? Төрд байгаа усуд бүгдээрээ бол бас том их хэрэг шигтэй нэгдэж ажиллах байх гэж бодсон. Лилагч үүд гэсэн таач гэсэн энд оролцоо их байх. Нэг юм яриа байдгүй. Оо энэ амигч нэг туулсан хэлий гэж. Уу тэр бүдүүлэх кафе туулж байгаа. Яг гэдэг нь тэд мэдхгүй дэ туулсан байхгүй. Одоо бол бид мэдчихэж штэ. Тэдний туршлага байна штэ. Тийм учраас энийг өнгөрөөд явах болцоо бидэнд байгаа. Тэгж бодож бид ажиллах хэвээр. За баярлалаа. Ирэх үзэгчдээ манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн төсвийн байнгын орон дээр даваа сүр оролцлоо анхаарч үзсэнд баярлалаа. За баярлалаа.